Найзуудаа, энэ бичлэгээр ийм хоёр өндөг байгаа. Энэ Miniverse гэх компанийн өндөг. Тэгээ өмнөх бичлэгэн дээр Harry Potter-ын өндөг задалсан. Энэ бичлэгээр ийм хоёр өөр өндөг байгаа. Нэг нь ийм spa-ны өндөг, ийм bath bomb тэгээ саван маван хийж болдог өндөг байгаа. Нөгөөх нь ийм кекс мекс торт хийж болдог ийм өндөг байгаа. Тэгээд одоо алинаас нь эхлэх үү? 14 хүртэл тоолъё. 1 2 3 7 8 9 10 11 12 13 14 15 14 энд байсан шүү дээ. Энэ кекстэй ийм өндгөөс нь эхэлье. Хүүхдүүдээ ийм хайч мааж ашиглаж байхдаа болгоомжтой хэрэглээрэй. Яагаад гэвэл энэ хайч аймар аюултай, энэ үзүүр нардаа ингээд ингэ хуруугаа хатгаж болно. Дахиад нэг ийм уут байна. За, ийм өндөг гарч ирлээ. Одоо задлаа. Энэ хардаа ийм олон ууттай юмнууд байна шүү дээ. Энэ ийм ууттай юм байна. Энэ хардаа нэг ийм хүн шиг ийм эгдүүтэй ийм ингээд энэ хардаа энэ гурил зурж байна. Ийм уутай юм бичвэртэй ийм элдүүр байна. Гурлаа ингээд элддэг элдүүр байна. Хийх заавар нь тэгээ бас энэ нөгөө цоглуулж болох юмнууд нь байна. За, би алийг нь авсан юм бол <gasps> би cupcake-ийг авсан байна. Энэ cupcake байгаад би энэ cupcake-ийг авсан юм байна. Гоё байгаад одоо энэ уутнуудаа задалж үзье. Эхлээд энийг нь задлая. Made with love гэсэн. Зөвхөн ийм биш, ийм юм биш. Тэр нэг крем байдаг шүү дээ. Тэрийг нь хийх ийм нөгөө таг юм байна. Ийм аяга нь байна. Энэ энэ нөгөө ийм ингээд ийм юм дээр тавьсан байгаад тэрний юм юм шиг байна. Энэ юу юм бол энэ нэг юм аяга шиг юм байх юм. Оо, хоёр биш. Ингээд тавьдсан байхдаа энэ тэр cupcake. Одоо энийг нь задлая. Энэ нөгөө шоколадны сироп байна. Ийм хөөрхөн нийлдвэртэй ингээд уутыг задлая. Энийг хардаа ингээ хутгадаг юм нэс аймар жижигхэн. Тэгээ энэ ингээ нэг авдаг юм байна. За, одоо бүгдээрээ заавраа харъя. Одоо энэ аягаа аваад энэ cake mix ээ дотор нь бүгдийг хийгээд тэгээд энэ шоколадны сиропоо бас хийгээд холиод тэгээд энэ хутгадаг юмараа хутгана. Тэгснийхаа дараа ингээд ийм бор юм болно штэ. Тэгснийхаа дараа энэ хэвэнд нь хийн. Хэвэнд нь хийгээд нэг цаг байх юм байх даа. Энэ нөгөө дээр нь тавьдаг кремийг нь тавиад тэгээд кремийг нь тавьсныхаа дараа энэ нэг энэ ардаа цэцгийг ардаа энэ цэцгэн дээр нь тавих юм байна. Тэгээ болоо юм байна. За, хийцгээе. Энэ cake mix гэж энэ одоо онгойлгоё. Энэ хайрцаг нь аймар хөөрхөн байгаа. Тэгээ энэ бүх юм аймар жижигхэн болохоор аймар эгдүүтэй аймар хөөрхөн. Хийцгээе. Надад дотроос нь ийм юм гарч ирж байна. Ягаан нунтаг. Бүгдийг хийх юм байх даа. Бүгдийг хийгээд үзье. Үнэр нэг юм сонин үнэртэй юм. Тэгээ энэ хардаа нэг харж байна уу? Ийм ягаан нунтаг. Тэгээ энэ шоколадныхаа сиропоо хамт холж чинь. Сиропоо задлая бүгдээрээ. Өө, онгойлгочлаа даа. Онгойлгоцсон. Одоо бүгдийг хийх юм байх даа бас. Энэ хардаа нэг юм хар юм байж энэ хардаа. Йоо. Бүгдээрээ бүгд нь хийчлээ. Энэ хардаа нэг юм хар ийм шингэн юм байна. Би бүр ингээ ингэх юм бол хасах чинь. За, одоо энэ хутгадаг юмараа хутгая бүгдээрээ. Ийм юм болж байна. За, нэг минут хутгана гинэ. Би бүгдийг хийсэн зүв байсан болов уу? Эсвэл бүгдийг хийх ёсгүй байсан болов уу? Аймар шингэн хардаа. Яг ийм гурил маягийн юм болж байна. Ингээ одоо ингээд зунгааралдаж байна. Йоо, гар аймар ядарч шít. За, одоо болсон байхаа. Гурил шиг юм шингэн юм аа. Эндээ энэ хэвэнд оруулна. Одоо хэвээ ингэ задлая. Өмнөх хийсэн нөгөө Miniverse өндөг нь Harry Potter-ын шоколад байсан байхгүй, мэлхийн шоколад. Тэгээ тэрэн дотор нэгээд би бүр андуураад хөргөгч нь хийнэ гэж бодоод хөргөгч нь хийхгүй ингээд хатаах зүгээр наранд хатаах байсан байхгүй. Тэгээ би буруу ойлгоод энэ хөргөгч нь хийсэн. Тэр юм цавуу шиг юм байсан. Тэр хөлдөөгчөнд мянга хийгээд татахгүй наранд татна. Тэгээд татаагүй бүр яг хийж дуусгаагүй. Нараа одоо бүр ийм зуур ингээд гурил шиг юм болж шít. За, одоо хий. Йоо, энэ аймар заваасан юм болох юм байх даа. Хэлбэрт орох болов. Энэ хэвэнд оруулах аймар хэцүү юм байна. Яг гоё болох. Аймар slime шиг юм баримлын шавар шиг аймар. За, одоо бараг болох чинь. Хамгийн сүүлч ийм юм хийчлээ. Одоо энийга 1 цаг 15 минут хүлээх юм байх даа. Энэ нь бүр ингээд баримлын шавар шиг бүр аймар хатуу болж эхэлж байна шít.. Энэ нь өөрөө эмтэйгээ хамт хатаад ирсэн надаа. Одоо бүр ардаа хамгийн анх бүр ингээд ийм ундаа шиг, ийм хар ундаа шиг болоод байсан шүү дээ. Одоо юм болохоор ийм зайрмаг шиг нардаа аймар хатцсан нардаа. Энийг нь США хооронд бүгдээрээ энэ нөгөөдөхөө задлаа. Энэ нөгөө спаных нь ийм саван, bath bomb, дав шиг нэг юм байдаг шүү дээ. Тэр нь дотор байгаа. Дотор нь тийм юмнууд байгаа. Тэгэхээр бүгдээрээ США хооронд нь энийг нь задлаа. Өөрийгөө энийг аваасай гэж бодож байна, ийм дав шиг ийм юм. Энэ нь ийм юм байна. Энэ бас ийм олон савтай, ийм ууттай юм биш надаа. Аа, би надаа энийг нь авсан юм байна. Энэ bath bomb гэдэг юм. Нардаа ийм цэнхэр ногоон дуу өнгийг нь авсан юм байна. Яг гааны өнгө. Тэгэхээр бүгдээрээ хийцгээе. За энэ харъя. Тэр. Гэхдээ эхлээд онгойлгоё за юу. Яагаад гэвэл энэ энд нь нэг юм аяга маягтай юм заагаад байна. Тэгэхээр би аяга маяг нь юу ч мэдэхгүй, яагаад гэвэл хараагүй, дотор байгаа юу нь хараагүй. Тэгэхээр бүгдээрээ эхлээд залцгаая. За, эхний уутанд нь энэ нарда энийг та нар мэдэх байх, энэ нарда нөгөө унагаач. Энэ нөгөө бие угаадаг юм байдаг шүү дээ. Усан дарахдаа ингээ бие угаадаг, ингээ аймар хөөсөрдөг. Тэр юм байна. Тэгээ энэ нэг юм сав байна. Яг энэ шиг юм сав байна. Одоо энэ нэг ийм уут байна. Нэг энэ нарда энэ нэг юм bath bomb дотор нь тавих байхаа ийм сав байна. Энэ нэг юм унтагнууд байна. Тэгэхээр залж хэрэггүй байхаа. За, ийм уут байна, ийм шар. Ямар сан энэ тэн дотор нь ийм юм байж. Энэ юу юм бол? Энэ нарда энэ юу юм бол? Энийг юу мэдэхгүй гэхдээ нэг ийм юм байна. Тэгээ бас ийм юм байна. Энэ ягаан уут. Аа, bath bomb scent гэж энэ тэгээ bath bomb-ийн үнэр нь нарда ийм үнэр нь байна. Тэгээ хамгийн сүүлийн уут ийм халбага байна. Жижигхэн халбага, миний халбага. Тэгээ энэ бас утгатай юм шиг ийм юм байна. За, одоо заавал энэ харъя. Аа, энэ юм байгаа штэ. Энэ юм тэгээд тэр энэ bath bomb-ийн set юугаа аваад 16 удаа ингээд тэр аягандаа хийх юм байна. Энэ scent тэгээ энийг аваад 16 хийх юм байна. Тэгээ дараа нь энэ bath bomb нунтаг байна. Нунтгийг ингээд бүгдийг нь хийгээд хутгаад тэгээд өөр энэ fizzy powder-ыг хийгээд тэгээ нэг юм хэвэнд оруулж моруулаад за хийцгээе. Гаргахад ямар хэцүү юм бэ? Ийм юм байна. Тэгээ энэ үнэрээ тэгээ энийгээ ингээд 2 3 5 6 7 8 9 10 11 14 15 16. Энэ үнэр нь аймар гоё үнэртэж шít. Энэ үнэр нь яг ингээ бохь байдаг штэ. Ингээд энэ бүр аймар гоё үнэртэй, энэ бүр бохины үнэртэй. Гэтэ бохиноос бүр хэд дахин илүү гоё юм уу? Биш та. Аа, нөгөө тарвасны төрлийн бохь байдаг штэ. Тэр шиг үнэртэж байна энэ. Тарвасны төрлийн бохинууд аймар гоё үнэртдэг штэ. За, одоо энэ шингэн үнэрээ хийсэн. Одоо энэ bath bomb нунтгаа энэ powder бүгдийг хийх байхаа. Яагаад гэвэл энэ бүгдийг хийж. За, одоо энэ одоо энэ ногоон нунтаг байна. Одоо хутгана. Энүүгээр хутгана. Энэ ардаа ийм нунтаг байна. Одоо энийгээр хутгая. Үнэр нь ямар гоё юм бэ те. Одоо энэ нөгөө тэсэрдэг чихэр байдаг штэ. Дутуу тэр тэрэн шиг юм бол. За, одоо болоо. Тэгснийхэн дараа энэ fizzy powder хийх юм байна. Бүгдийг хийх юм байх даа. Бүгдийг хийх юм биш. Одоо ийм болж хурлаа нар ийм боллоо. Одоо энэ fizzy powder хийнэ. За, энийгээ хий. Энэ цагаан өнгөтэй юм байна. Оо. За, бүгдийг хийчлээ. Энэ одоо энэ цагаан юм давс шиг юм байна. Энэ ардаа энэ нунтаг сахар байдаг штэ. Нөгөө нэг кекс мекс дээр хийдэг тийм юм байна. За, одоо хаван дотор хийх хэрэгтэй юм байна. Bath bomb гэдэг ийм сав байна. Ийм юм байна. Тэгээ энэ дотроо энийг хийгээд энэ бүр дүүрэх юм байх даа. Ишлээ. Йоо, би ямар тэнэг юм бэ? Энийгээ бүр шууд авчлаа ш би. Энийгээ нөгөө авах юм бол шууд энэ ардаа ингээд авах юм бол шууд ингэн юм бэхэлгээгүй. Тэгэхээр авах юм бол шууд ингээд одоо дахиад хий. За, ийм юм болж байна. Сая аймар тэнэг юм хийлээ шүү. Одоо дахиад хийн. Одоо энэ дахиад хийчлээ. Одоо энэ хоёрыг хийчлээ. Тэгснийхэн дараа дахиад 1 минут хийх юм байх даа. Биш, дахиад 1 минут лээ. Нэг цаг хийх юм байх даа дахиад. Тэгвэл дахиад хүлээх ёстой юм байна. Тэгвэл бүгдээрээ хүлээе. Одоо бас тэр cupcake аяга билүүгээ хүлээгээд байгаа шүү дээ. 1 минут биш, нэг цаг. Арай ч нэг цаг хүрээгүй байгаа нь 30 минут болж байгаа. 30 минут. Тэгээ одоо дахиад 30 минут хүлээх ёстой. Тэгвэл хүлээе. Нэг цагийн дараа. Тараа! Энэ ардаа энэ cupcake нь ардаа хатцсан байна. Тэгээ энэ сайн өргөж чадахгүй энэ болцсон байх аа. Энэ cupcake-ээс өмнө энэ bath bomb туршиж үзье. Энэ нэг нунтаг шиг харагдаад ах юм. Яасан хатсан болов? Хатаагүй байвал тэгээд үүрээд ш тардаа. Оо. Энэ failed. За, энэ гэхдээ энэ нунтаг шиг хүрэхээр ийм болоод. Гэхдээ энэ хэлбэрт орсон байна. Cupcake хий. Энэ ингээд 100% хатсан байна. Яагаад гэвэл энэ хөрж болдог. Гэхдээ тэр bath bomb-ыг нь хатсан байна уу гэж мэдэхгүй. Яагаад гэвэл хөрж болохгүй. Одоо энэ нэг ардаа ийм кек шиг юм болцсон байна шүү дээ. Энэ нийтдээ 6 ийм хэв байдаг. Тараа! Зааврыг харъя. Одоо энэ юу гэдэг вэ? Ийм аяга байгаа штэ. Энэ аяган дотроо хийн. 3 3-аар хийн. Тэгснийхэн дараа энийг энэ нөгөө крем байдаг штэ. Cupcake-н дээр нь хийждэг крем. Тэр нь эдэн дээр жинхэнээсээ иддэг байсан бол гоё байхгүй тий. Яг жинхэнээсээ идээд одоо энэ саарл юм хийн. Йоо, одоо юм. Йоо, энэ гарах гэдэг ямар хэцүү юм бэ? Яагаад болохгүй байгаа юм бол? Өө, одоо гарч байна. Гэхдээ яг ингэж суухад гараад байгаа. Нэ ардаа ийм гарч байна. Яг нэг гараараа. Гэхдээ ёо, ерөнхийдөө ийм ингэж гардаг. Одоо би хийчээд дараа уулзъя. Тараа! Би кремээ хийчлээ. Одоо кремээ хийснийхаа дараа ингээд авахаар нөгөө аймар хэцүү штэ. Тэгэхээр нөгөө энэ чимэгдэг юмараа явна. Ар нь алдаад ямар хэцүү энд. Тараа! Хийлээ. Одоо дараа нь яах юм бол одоо дараа нь энэ цэцэг байгаа штэ. Одоо бүгдээр нь цэцэг байгаа штэ. Дээр нь тавих. Тэрийг тавих юм байна. Голох. Яагаад болохгүй юм? Оо за ёо. Голоход ямар хэцүү юм бэ? Одоо энэ чимхүүрээрээ cupcake дээрээ нэрдэ цэцгээ аваад cupcake-н дээрээ гоё агаад тавьчлаа. Аймар хөөрхөн харагдаж байгаа тавьчихаар. Одоо дараа нь за энэ юм аа ухсрах юм байна. Дээр нь тавьдаг юм аа ухсрах юм байна. Одоо ингээд тавьж нэг авдаж ингээд сугараад ах юм. Бэлэн болчлоо. Энэ ардаа аймар гоё харагдаж байгаа. Ингээд нэг 50 50-ын дээр ингээд cupcake байж байгаа юм шиг. Ингээд энэ cupcake нь аймар гоё боллоо. Гэхдээ тэр bath bomb нь ийм ардаа зүгээр ийм. Гэхдээ тэр bath bomb-ных нь энэ энийг нь тэгээд тэр бус ийм юмнуудыг авах юм бол аймар гоё. Гэхдээ энэ cupcake нь аймар гоё. Яг зурган дээр шиг. Энэ miniverse-ийн өндөг аймар гоё болоо дотор нь ингээд аймар гоё гоё юм жижигхэн болохоор аймар өвдөлттэйсэн. Тэгээд аймар өөр өөр төрлийн өндөг байгаа болохоор тэрийг нь бас өөр бичлэг хийж магадгүй. Миний miniverse-ийн өндгөн шоколадны бичлэгийг үзсэнд баярлалаа. Баяртай. Subscribe.